Монголын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшиж, Чухнагийн хөрсөх мөрийн хөтөлбөрөөр Баянгол дүүргийн иргэд сонгогчдод танилцууллаа. За Баянгол дүүргийн иргэдийн зүгээс нэр дэвшиж хөрсөхийг Улаанбаатарыг утаагүй болгохоор эхлүүлсэн ажлаа үргэлжлүүлж, Цэвэрагарт хотыг цогцлох мөрийн хөтөлбөрийг нь дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. Баянгол дүүргийн хувьд 200 орчим мянган хүн амтай төвийн дүүргчгэлээ агарын бохирдлын голомт байсан цаг саяхан. Зурагт баян хөшөө орчмоор агарын бохирдол онц аюултай төвшөнд хүрч хүүхэд хөгшөд амьсгалах аргагүй байдалтай байсан. Хүнд нөхцөл байдлаас богино хугацаанд гаргаж чадсан хөрсөхийг дэмжиж, улс орны хөгжлийн төлөө хийсэн бүгдийг үргэлжлүүлэх сонголт хийхийг уриаллаа. Иргэдийнхээ амьдрах хөшнийг сайжруулж, их хотын орчныг шинчлэн өөрчлөх ажлаа үргэлжлүүлэн үр дүнд хүргэхийг захилаа. Намайг ухаан орхоос агарын бохирдол гэж ярьлаа шүү дээ. Энийг яг ингээд 2-3 жилийн дотор шийдтсэн. Тэрэнд нь бол одоо бас үнэхээр юм хийж чаддаг юм байна гэж бодсон тийм. Зүгээр энэ нь бол одоо би энэ хөрсөхний төлөвчгийг бол энэ асуудлаас зүгтдэггүй. Зорилготойгоор одоо байж байгаа нүүр тулаад шийдэж чаддаг юм байна л гэж боддог шүү дээ. Залууны үед тийм. Хамгийн гол одоо чухал асуудлыг шийдэж байгаа хүмүүсээ хоорондоо уялдаагаа өслөөд утааг бол боруулах чадахгүйсэн баха гэж бодож байгаа. Тэгээд сүүлийн жилүүдэд бол ялангуяа одоо энэ ерхий сайттайгаа тийм ус их хурлын дарагтаа ингээ илүү уялдаатай болоод бас утаг 50% буруу чадлаа. Тэгээ чааш нь ерөнхийдөө сонгуульдаа яалчруул бас ингээ нэг талдаа гарчвал утаг бол бүр 100% муурлах хамгийн боломжтой 90% одоо эхэлж байгаа болов уу гэж бодож байна. Улаанбаатарыг утаагүй болгосон энэ дээрээсээ ядахтай 80% 90% нь утаагүй болгосон ийм утаагүй Улаанбаатар болгосон ерөнхийлөгч болоорой гэх таныг бас хүсэж байна. Харин нэр дэвшигч хүрсэх ерөнхий сайдаар ажиллах хугацаанда Улаанбаатарын утааг бууруулах ажилд сэтгэл зүтгэл дутснаас хөрөнгө мөнгө дутаагүй гэдгийг дотдохс юм аа. Тэрээр эхлүүлсэн ажлаа үр дүнд хүргэж Улаанбаатарын утааг 80% багасгахын тулд засгийн газартаа гар нийлж сэтгэл нийлж ажиллахаа илэрхийллээ. Мөн хотын ногоон бүсийг нэмэгдүүлж мод тарсан иргэдийг урамшуулах хөдөлгөөн санаачилхаа нэр дэвшигч хэлж байлаа. Хот орчимд иргэд амралт чөлөө цагаа ая тухтай өнгөрүүлэх цэцэрлэг түрээлэн ногоон байгууламжуудыг нэмэгдүүлэх санаачлал гаргана. Үлгэршил юм болондоо за наачи худлаа да наачи хизээж бүтэхгүй гэж ярьжсэн. Гэхдээ бид зориг гаргасан. Зориг гаргасан. Сэтгэл гаргасан, зүтгэсэн. Өвөний үрдүнд бид 20 жил ярьсан утаа 2 жилийн хугацаанд 50% бууруулсан. Үүнийг ард түмэн маань дэмжсэн. Бид нар төр засаг ард түмнийхээ хамтын хүчин зүтгэлийн үр дүнд энэ ажлыг гүйцэтгэж чадсан. Ард түмний маань өргөн дэмжлэг байсан. Хэрвээ ард түмэн дэмжиг бол энэ ажил бас хөрөх ажлыг болохгүй байсан. Өнөөдөр бид нар Улаанбаатарынхаа утааг 50% бууруулсан. Одоо бид нар энийг 80% хүртэл бууруулах хэрэгтэй. Агарын бохирдлын голомт болсон гэр хороололд дид бүтэц оруулах ажил хэдийнэ эхэлсэн. Ялангуяа Баянгол дүүргийн салхины дээр байрлах сөнгөн тайрхан дүүргэд бүхэл бүтэн хорооллыг хангах хэмжээний баян хошуу ус дулааны дид төв байгуулагдж байгаа. Утааны эсрэг ултай, суйртай энэ ажлуудаа зохисолтгүй үргэлжлүүлэхэд дэмжлэг болох төрийн тэргүүнтэй болохыг баянголчууд хүсэж байлаа. Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хөрсөхийн баялагтай эзэн Монгол уриатай энэхүү мөрийн хөтөлбөр нь төр иргэний гүр болсон төрийн байгууллагуудын баримталж байгаа бодлого болон үйл ажиллагаатай уялдаж байгаамаа. Тиймээс өнөөдөр 29 төрийн бас байгууллага Ухнаагийн хөрсөхийн дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхин төлөө Монгол Ардын намтай хамтарч ажиллахаан илэрхийлж санамж бичигт гарын үсэг зурсан юм а. Иргэдтэй хүрдэг томоохон өөрчлөлтүүдийг эхлүүлсэн, хэрэгжүүлсэн энэ ажил үргэлжлээсэ гэсэндээ манай төрийн бас байгууллага ассоциац бол намтай хамт одоо ажиллахаар санал нэгдэж гарын үсэг зурсан байгаа. Өдөргаас өвнөд хөгжил дэвшлийн төлөө гэсэн үрээ энэ дор одоо нэгдэж эрүүлэндээ салбарт хийж байгаа энэ шинжилгээдээ тууштай өргөлдөөсэй гэсэн юм шин хэсэлтэйгээр энэхүү үйл ажиллагаа нэгдэж байна. Иймхүү төрийн бас байгууллагууд улс орны хөгжлийн төлөө үзэл бодлоо нэгтгэн Монгол Ардын намтай хамтарч бас хянаж ажиллахаар боллоо. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуул